би нэгдүгээрт ер нь хуучин дээхний үед бол одоо 10 жилийн 8 дугаарыг төгссөн одоо хүүхэд залуучуудыг шууд техникком болоод одоогийн бол мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд сургах эрх нь бол нээлттэй байсан. За сая ерөнхий боловсролын тухай хуулиар заавалчгүй 12 жилийн одоо мэрэгжил боловсрол эзэмссэн байх гэдгийг шаардлага тавиад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо ер нь мэрэгжлийн өмсүүд манай яамныхаа ер нь ямар байр суурьтай байгаа юм бэ? За ер нь магадгүй одоо хуучныхаа үдээс бол энэ шаардлага бол баг байхгүй байх, хуучнаараа байх нь зүйтэй байх гэж хараад байгаа. Өнөөдөр Монгол улсад бол яг мэрэгжлийн одоо мэрэгжлээ болсон учраас бол үнэхээр дутагдaltaй байна. За би үүний нэг бодит жишээ бол энэ газрын сүтний салбар дээр бид бүхэн 2015 онд газрын сүтний босруулах үйлдвэрийг барьна гэж ярьж байдаг. А гэтэл яг үүнд бэлтгэгдсэн үндэсний болсон үчингүүд бол бараг байхгүй байна. Тэр дундаа бид нар шинжилгээ технологи их сургууль, за дээрээс нь мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвтэй хамтраад яг энэ дээр бол тодорхой энэ сургалтын хөтөлбөр гаргах, тэр дундаа газрын тосны доош урсгалын инженерүүдийг бэлтгэх энэ шаардлага бол байна. Тэгэхээр би зүгээр энэ манай босруулын яамныхан, дээрээс нийгэм хамгаалалт хөтөлбөрийн яамныхан, мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв хариуцсан энэ холбогдох хүмүүсүүд маань энэ асуудал дээр анхаарат өгөөч. Тэгэхгүй бол 25 онд үйлдвэр ашиглалтанд ордог гадны өндөр мэрэгжлийн энэ мэрэгчлүүдийг бид нар авчирч Монгол улсад ажилуулхад нэг өдрийнхэн зардал нь 2000 доллар байдаг. Жилийнх нь тухайн төр цалин өснөхөөр 3000-аас 300-аас 600 мянган доллар болчиход байгаа. Тэгэхээр төр өөрөө бид нар жилдээ 30-аас 40 хүнийг бол бэлтгэх зайлшгүй шаардлага байна. За гурав дахь асуудал нь энэ малчин гэдэг одоо асуудлыг бол бид нар малын генетик нөхцөлийн тухай хуулийн дээр одоо мал аж ахуйн үйлдвэрлэл эрхлэгч гэдэг одоо нэр томьёо гаргаж өгсөн. За одоо бид нар цаашлаад магадгүй малчтыг нь мэрэгжил арга зүйн заав зөвшөөрлөгөө өгөх энэ хөтөлбөрийг босруулах шаардлагатай байна. Энд дээр тодорхой сургалт олгодог байх шаардлагатай байна. Энэ бүхэн дээр ямар байр суурьтай байна вэ? Та бүхэн энэ 81 аюулгүй харин зөө сайд. За тэмүүлэн гишүүний асуултанд хариулъя. За боловсролын тухай хуулинд орж ирсэн байгаа 12 жилийн боловсрал гэдэг дотор бол ахлах ангиудыг төрөлжүүлэн хөгжүүлнэ гэсэн агуулга концепц явж байгаа гэдгийг өглөө нийгмийн бодлогын байнгын хороон дээр мөнх оргил гишүүн бас яг энэ асуудлаар тодтгол бас хийсэн. Ингэснээр бол одоо 9-р ангиасаа ахуулаад одоо политехникийн коллеж, за эмсүүд мэрэгжлийн боловсрол сургалтын төвүүдэд бас суралцах боломж нь бол бас нээлттэй хിവэрэ үлдэх ёстой гэдгийг бол бид салбарын яамны хувьд бол дэмжиж үүнийг онцолж байгаа. Хэрэгцээ үүр агуулгаар зөвхөн 12 жил ерөнхий боловсролоо заавал дүүргээд хүүхэд бүр яш буюу одоо эрдмийн ерөнхий шалгалтаа өгөж байж дараад нь одоо эмсүүтэр суралцсна гэх юм бол энэ өөрөө манай мэрэгжлийн боловсролыг одоо бас өгөөсгсөн дэмжээгүй ийм бодлого явна. Ийм учраас үүн дээр одоо бас аль аль талдаа одоо бодлогоудаа нийцрүүлээд хуучны одоо системийг хിവэр нь хадгалаад явах ёстой гэдэг дээр бидний байр суурь байна. За хоёр дахь асуудал дээр бол бид нар ухтаж боловсон хүчнээ бэлдэх ёстой гэдэг дээр бол бүрэн дүүрэн одоо санал нийлж байна. Бид өнөөдөр тухайн одоо аймаг орон нутгад нь байгаа мэрэгжлийн коллежуудаа мэрэгжлийн одоо сургалтын төвүүдэд тухайн одоо орон нутгийн онцлогт нь нийцсэн үйлдвэржилтийг нь ухтсан тухайн коллежуудыг одоо төрөлжүүлэн хөгжүүлэх ийм бодлогыг одоо бас баримталж байна. Хөдөлмөрийн зах зээлээ ухтаж одоо боловсон хүчнээ бэлтэх. За гуравдугаар асуултанд бол малчнаар бид одоо бас сургадаг байгаа манай коллежуудад эмсүүтүүдэд малчны ангиудыг бид нар бас нээсэн тодорхой хэмжээнд бас одоо үр шимээ хүртээд явж байгаа гэдгийг хэлье. Баярлалаа. Үндэсний хөтөлбөр